Сайн байцгаана уу манайхаа нөгөө Солонгосын айхтар халуунаас чинь зүхтаад бид дөрөв зуны цагаа сайхан Монголдо өнгөрөөхгүйд ингээд ирсэн байна. Манай хүүхдүүд бөөн баяр. Энэ удаад нь хүртэйгээ хамт онгоцоор явж байгаа болохоор хоёр хүүхэдтэй гэхэд дажгүй сайхан яваад ирсэн. За бид эдийг шинэ ах маань аавтайгаа тоссон. Манай хүүхдээ ингээд бөөн баяр болоо л тэрвэрлтэй л энэ хоёр чинь зүгээр Монголд ирсэн гээл зүрхий байна уу. За тэгэд маргааш нь ингээд бид нар аавын гэрээ ойролцоо салхинд гарсан энэ бүр ингээд үнэхээр тасархай үнэхээр гоё байсан. Сайхан голын эрэг дээр бүгдээрээ гидсний махтай хуушуур шарж идсэн байх нэ. Аав ээж хоёр маань мал дээр гараад анх удаа тогоо тавьсан байсан. Тэгээд тэр шимээ эрхээ аваад бид нар ингээ гол орсон юм аа. За хоёр хүүхдээ сайхан агаарлуулад салхилуулад дархлаагийн дэмжиж явна шүү дээ. За нөгөө тогоо тавьж байгаа хэсэг маань харагдаж байна. За тэгээ манай ингүүнээ бас анх удаа үнээ сааж ингээд үнээ сааж байгаа хэсэг одоо ингээд харагдаж байна. Хөөхөн юу яриа л юм л доо. За тэгээ бид нар үнээ малаа саагаад ингэчээд сайхан хөзөрцөн. За тэгээд цааш цааш та илүү гоё бичлэг хийхийг зорино.